Монголын үндэсний олимпийн ороод бас нэг суу атуулдаг Монгол улсын ерөнхий сайд байсан одоо их хурлын гишүүн Монголын хамгийн том мапын тухай гүйцэтгэж байгаа хөстэй. Тэ? Дэлхий дээр авшаартай өлгөн. Тим хулгайчийн хүүхэд Монголын олимпийн ороод гараад ирчих. Уучлаарай, суу атуулдаа. Монголоо хөгжүүлж чадаагүй хүүхэд олимпийн ороноос зайлвал. Дэлхийд авшаарчны хүүхдэр Монгол улсыг спортизмд төлөөлөлмөрг байна. Тэ өөрхий зайлвал энэ ардын хүүхдүүдийг доромжлоод ахшигэ дэлхийд боломжсрол эзэмшчих гэнэ үү? Тэрийг хараад би уур хүрсэн юм аа. Өчигдөр макийн үргэн шүү дээ бацаана. Аавыгаа хулгай хийсэн өрөнгөө гаргаад тэгвэл дэлхийн томчуудтай тэгээд дэлхийд өрсөлдөе гараад ирэх чадахгүй. Харин энэ ардын хүүхэд өнөөдөр дэлхийд Монголынхаа нэрийг бадруулад тэр медаль гээд юм чи ард түмэндээ аваад ирсэн. Гавья тэгээд цолын гоёч биш шударгаар автсан. Тийм биз дээ. Тий, яг фоксын албан бол яриад байвал бузар булгаа юм их баг шиг байна. Өнөөдөр юу болж байна? Монголын төрд баахан авилгалчдын хүүхдүүд сургацсан шүү дээ. Энэ үгөө хэлэхэд тэгээд төрөвчөөсөө нэг авилгалчийн хүүхэд олимпийн ороонд очсон ч гэсэн Суу атуултаа та ерөнхий сайд байсан. Та овшоорчин хэвлэмтэн дээр тэгж гардаг. Хүүхдээ олимпийн ороноос зайлуулна овшоо. Дэлхийн дээр овшоорчны хүүхэд Монголын олимпийн ороог төлөөлөхгүй. Ойлгосноо? Тэр нэг мөн баян айлын мангар батсан. Макийн үргэн ч гэлөө. Чи тэгэл баян айлын үргэн. Чи тэгэл ядарсан айлын хүүхд таваа суучихгүй байсан. Батүшгэ. Хулгайч нар хоорондоо суучлаа гэж өнөөдөр тийм л байгаа шүү. Тэгээ та нар шиг хулгайчтай ардын үг суухгүй л дээ. Бузруудын чи үүлийн үр хүүхдэд нь хай болно. Та нар Монголын багцрын баялагыг ухаж байдсан шүү дээ. Монголын ард түмний боломжоос хулгай хийж байдсан шүү дээ. Овшнуудаа. Тэрээс Америк, Японы бизнесмэнүүд чиг та нар нэгийг хоёр болгоод хоёрыг дөрв болгосон бизнес та нар хийгээгүү. Төрөөс төрсөн хулгайч нар та нар заа ёо. Би тэр Батүшиг олимпийн орооны нэг бацаанд хилчээ. Чиний хэл ус хэд чамаагүй. Би чам шиг гадаад дунган байгаасаа хэл сураагүй ч гэсэн надад сэтгэл байна. Би орчуулах хэрэгтэй зүгээр дүүнрээ аваа явчих чадна заа ёо. Дахиад та нар ардын хүмүүсийг дээрлэхэд үзээрэй. Бадруугаа тэр фоксын албанаас зайл. Тэр ганц зэрэг багштайгаа нийлээд фокс тэр ардын хүмүүсүүд годомд очиж фокс цаа. Чаддаг чаддаа хийгэрээ. Тэг одоо өөр ингэдэ яриад байгаа бол олон юм байна. Уур үрээд байх юм. Тэг нийгэмд болж байгаа юм юу ч алга байна. Тэ. За би хэлчих амлч. Монголын бизнесмэнүүд ээ. Шудраг бизнес хийдэг ахын нар гэж нэр. Хэдүүлээ нийлж хагаад энэ олигархуудын нүдэн дээр энэ олигархуудын чадаагүй энэ муу дүүтэй аваад өгчий. Дэлхийн аваргын хөрл медалийг Монгол улсынх нь гавья тамирчиг 3 өрөө байраар мялаа. Би өөрөө 50 сая төгрөг урчлаа тандилчий. Болох уу? За тэгээд надтай нэгтгэн нэгдэрээ би бүх ханд мөнгө чинь зээлээр авч байгаа дүүтэй би байр авч өгн, ун хунааг нь авч өгн.